бизнесийн байгууллагын шилдэг нэгтлэн бодөгч санхүүж. Mobicom корпорац компани санхүүгийн удирдлага бүртгэлийн албаны захирал Очир Бүрүү Овогтой Наран Гэрэл. Дорногов аймгийн Сайншан дотод төрсөн Сайншан дотын 1-р дунд сургууль Монгол улсын их сургуулийн эдийн засгийн сургуулийг нэгтлэн бодөгч эдийн засагч мэрэгжлээр төгссөн. Бизнесийн удирдлагын магистр ACSE буюу олон улсын мэрэгсэн нэгтлэн бодөгч, Монголын мэрэгсэн нэгтлэн бодөгч, Татварын мэрэгсэн зөвлөх, Санхүү банкны тэргүүний ажилтан Наран Гэрэл нь Mobicom Group-ийн нэгдсэн санхүүгийн тайлан болон харилцаа холбоо мэдээллийн технологи FinTech бизнесийн салбарт үйл ажиллагаа явуулдаг 7 group компани санхүү бүртгэл тайлгнлыг хариуцан ажиллаж байна. Технологийн хөгжил дэвшлийн нөлөө болон группийн бизнес өргөжчийн хирээр олон процесс нэмэгдэж байгууллага бүрт байгаа нөөцөө үр ашигтай зарцуулах үйл ажиллагаагаа хялбарчлах технологийн оновчтой шийдлийг хэрэгжүүлж группийн хэмжээнд Asset Management Project, Cost Management Project, RPA Project, Bank Connection, Learning Management System, MobiFund төслүүдийг санаачлан хэрэгжүүлсэнээс гадна удирдлагын болон шийдвэр гаргах түвшинд санхүүгийн тайлан эдгээрийг дэлгэрэнгүй харах боломжтой тайлангийн Power BI системийг хөгжүүлсэн. Mobicom корпорацийн ажилтнуудын сэтгэл ханамж, ирээдүйн сайн сайхны төлөө зориулсан Моби хөрөнгөлтийн сан, боловсролын тэгш боломжоор хүүхэд бүрийг хангах зорилго бүхий Smart Education төсөл хувь нэмэр оруулан үр бүтээлтэй ажиллаж байна.